За. Энэ дотоод энэ зэргийн хуультай холбоотойгоор бид судалгааны ажлуудыг хийлгэсэн юм а. Хууль сахиулах их сургуулийн хууль сахиулах удирдлагын акт юм. Баталгаа хамгаалах их сургуулийн удирдлагын акт юм эрдэмтэд улс орны аюулгүй байдал баталгаа хамгаалах бодлого эргэцүүлэн орчин хөгжлийн чих хандлага төрийн зэргийн байгууллагын тогтцоолын асуудлаар судалгаа хийдэг тэргүүлэх эрдэмтдийг урьж хуулийн төслийг хилцүүлсэн. Ер нь дотоодын цэргийг цэргийн байгуулах нь зүйтэй гэдэг дээр мэржийн судлаачид үгээ хэлж зөвлөмж гаргасан. Гэхдээ энэ хуулийн дээр бид нар нэлээд дарын ажиллах шаардлага гарсан. Өнөөдөр бид энэ хуулийн төсөл дотоодын цэрэг буюу цэргийн асуудлыг гаргаж тавьж байгаа. Энэ мань өөрөө саяхан бидний улсын хурлаас баталсан баталгаа хамгаалах үзэл баримтлал. Баталгаа хамгаалах салбарын багц хууль. Тэн нэгт боёлтох ёстой. Монголын төр бодлого тодорхойлчихсон. Бодлого нийцэж хууль салбарын хуулиуд зохицуулагдаж гарддаг. Тэгэхээр дотоодын зэргийн эрх зүйн тодорхойлолтоос эхлээд хэрэгжүүлэх үндсэн чиг үүрэг бүтэц зохион байгуулалтгаад удирдлага энэ олон зүйлийг бид энэ цэргийн албан хаагчдаа адилхан тогтоож өгөх шаардлага байгаа. Энэ хуульд энэ зүйл маш бүдэг буюу бүрэн тус чадсангүй. Нэгэн цэргийн асуудал ирж байгаа бол үүний эрх зүйн байдлыг баталгаажуулах асуудал. Хууль үйл баримтлал тусгагдсан дотоодын зэргийн сэргээн байгуулах зорилго түүний чиг үүрэг тайлбарласан санаа нь өөрөө хуулийнхаа төсөлд тусгагдаагүй, өөрөөр томьёологдсон. Өөр хоорондоо төрчилсөн зүйлүүд нэлээд байна. Бид нэг анхаарах зүйл иргэний арчилсан нийгэмд байж болдоггүй хуулиар хориглогддог үүргүүдийг хугацаа цэргийн албан хаагчаар гүйцэтгэхээр оруулж ирж байгаа байдлаа. Энэ онцгой анхаарах зүйл шүү. Энийг бид эргэж харах ёстой. Өнөөдрийн шаардлага бол 20 оны өмнөх дотоодын цэрэг биш. 3 жилийн цэргийн албаас нь дотоодын цэргээр гүйцэтгэдэг үүргээс гадна тэр нөхцөл байдал өөр. Өнөөдрийнх бол 1 жилийн хугацаа цэргийн албан хаагчдаар дотоодын цэргийг бид зохион байгуулах нь маш их учир дутагдлыг дагуулна. Терроризмтэй тэмцэх, аврам туслах ажиллагаа зохион байгуулах, улсын онц чухал объектын харуул хамгаалт гэдэг. Дахрын чиг үүргийг нэлээд оруулсан байна. Ингээд энэ зүйлийг зөв гарахгүй бол хууль зүйн сайдаа маш том маргааны дагуулна гэж би хэлэх гэж. Ахаад дэлхийн иргэний арчилсан нэгэнд байж болдгоо олон залтуудыг энд оруулж ирсэн. Хугацаа цэргийн албан хаагчаар бид терроризмтэй тэмцэж чадахгүй, боломжгүй. Дотоодын цэрэг өөрөө өндөр мэрэгчсэн мэрэгжлийн бүрэлдэхүүн суурилж бүрдэх ёстой. Боёо ахлагчийн одоо мэрэгсэн алба байх ёстой. Тэгжээж терроризмтэй тэнцэнэ. Тэгжээж энэ хуулийн зорилго хангагдана. Зорилго хуулийн төсөлд бол хууль зүйн төргийн харьанд байх нь зүйтэй. Гэхдээ бид бодох ёстой цагдаагийн бүрэлдэхүүнд байх уу? Эсвэл хууль зүйн дотоодын хамт бүрэлдэхүүн бий даасан зохион байгуулах уу? Бодлого хамгаалах бодлогот хэлийн ба дотоодын цэрэг гээд төрийн бодлого чинь гарцсан байгаа. Орж ирж байгаа бичиг баримт энэтэй зөрчилдөж байгаа. Тэгэхээр бодлого иргэн засч нийцүүлэх үе яаж зохион байгуулах уу гэдэг ажлууд байгаа юм. Тэгэхээр хурлын дараагад гарахад аюулгүй байдлын гадаад талын байнгын хороо энэ хуулийн төсөлд ажлын хэсэгт хамтарч орж хилцэх цаашгүй шаардлагатай. Нэгэн цэргийн эрх зүйн асуудлыг бид нар зохицуулах гэж байгаа бол энийг нэлээд гарна. Цагдаагийн үүрэг, дотоодын цэргийн үүрэг хоёрын давхцан байдал их хэмжээнд анзаарагдчих эхэлж байна. Цагдаагийн гүйцэтгэх үүргийг дотоодын цэрэг хугацаа цэргийн албаас хаагчаар яагаад гүйцэтгүүлж болохгүй? Ирэх үүргийг давхцсан олон зүйлүүдийг нэг бүрчлэн ангилж ялгаж ирэх тодорхой гаргаж ирэхгүй бол бид 7 сарын нэгэнтэй холбоотой маш хүнд сорилтонд орсон. Тэр үед энэ байгууллагыг удирдж исэн удирдлага бүгд цэргийн гэмт хэрэгээр ял авсан. Энэ мань юу гэвэл нөхцөл байдал энэ зохицуулалтгүй олон зүйлүүд байгааг харуулсан зүйл. Түүнээс хойш онц байдлын тухай хуулийг бид дахиж хилцэн шинжилж чадаагүй. Энийг яаралтай шинжилж гаргаж энэ дотоодын цэрэг цагдаагийн байгууллага зэвсэг түвшин ямар ирэх үүрэгтэй оролцох уу гэдэг нарийн юм заагалж өгөхгүй бол энэ дээр үндсэндээ бантан болох талын юмнууд нэлийн байна. Тэгэхээр энд бол дотоодын зэргийг байгуулах нь зүйтэй гэдгийг дэмжиж байна. Нэлийн ажлын хэсэг гаргаж салбарын мэрэгжлийн усуудыг нэлийн татан төвлөрүүлж энэ төрийн чиг үүрийн давхцлыг нэлийн зүгээр зохицуулж өгөх шаардлагатай байна гэж хэлхийг үзэж. За, Нямдарч гүшүүн. Үгүй ээ.
За. Нэг хэлцгийн дэмжиж байна. Энэ гараад энэ дотоодын зэргийг